さて始まりましたウェブキャング第11回どうぞ。11回だよ。そして本日のゲストは私の大好きなマラロちゃんです。はい、ありがとうございました。いや、ちょっとやってください。いやー、ウェブキャング映ってしたの映ったわ。За ингэж манай вебкам 11 дэх дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн зочноор миний хамгийн хайртай Мала. За, баярлалаа. Сайн байна уу? Тий, ажил ихтэй. Тэгээл найзуудаараа нэг шинэ кофе шоп нэгээд эхлүүлсэн. Тэгээд ер нь тэрэн дээр айгүй анхаарал хандууллаа. Оо, за. Ямар нэгэн кофе шоп вэ? Кам. Кам. Мм. Кам. Кам. Наш хэрэг биш. Нөгөө кам. Кафе кам. Ханаас энэ хэлсэн. Алтай центрийн яг ертөнцийн зүгээр хайталт байрлаж байгаа. Аа, манайхан Алтай центрийн дээр автчихад кам гэдэг хайхтай кофе шоп ороорой. Тэгвэл манай мала өөрөө сууж явах юм байна. Бас босоол ээж явах хэрэгтэй. Босоол ээж явах. Окей. Бас найз залуутай болсон тий. Басаа. За, гой залуу болсон тий. Гой залуу байгаа та. За, манайхан бас очиод үхэхээрээ. За. Тэгэд өнөөдрийн миний танилцуулах бүтээгдэхүүн маань брэнд маань юу гэхээр энэ бол Монголд бие баг бүх брендийг татаад үзчихсэн, бүх хамтын амтаар үзчихсэн шинэ брэнд болсон. Энэ бол хайрцангуй шинэ. За тэгэд яг хэдтэй бол үйлдвэрлэхээр номер 1 ч явуулсан юм байна. Монголд орж ирж байгаа хэд хэдэн брэндүүдийг яг энэ Dove гэдэг энэ үйлдвэрт нь үйлдвэрлээд Монгол руу нийлүүлдэг. А бол мөн олон улсад нийлүүлдэг тийм үйлдвэр юм байна. Тэрний смартфон гэдэг энэ одоо девайсыг өнөөдөр би чамтаанд unbox хийгээд бас чамд бэлэг болгож өгөх юм байна. Окей. А мэдээж энд байгаа бүх хоёлаа ам тий flavor-уудаас намтлаад хоёлаа бас тий аль нь гоёын. За мэдээж яг үнэн шээ тий аль нь бас жоохон ялуугийн амгийн гэх юм бас хоёлаа яриа өвчээ. За тэгээд бас энэ гааг хоёлаа амтаа үзчихээ тий. Гаатай хамт амтлаар бас амтны хэрэг өөрчлөгдөх юм. Окей, тэгээд хоёлаа задлаад эхлэх үү. Энэ бол яг өнгийн танилт, өнгийн танилцуулгад бол яг энэ нь болохоор хоёр өөр цэнхэр ээ тий. Хоёр өөр цэнхэр. Энэ бол мат цэнхэр. Аа. А энэ бол юм уусгалтай цэнхэр. Тийм байна. Тийм уусгалтай. Цайвраас гүн хөх рүү уусан байна. За наа чи ямар бүтээн? Энэ нь болохоор юм бас уусгалттай саарл байна. Уусгалттай саарлаас харлуу. Энэ бол яг шууд мат. Одоо миний одоо энэ гэсэн үг л дээ. Аа. Ийм гэдэг байгаа. За тий улаан бас яг энэ бол өнгүүд нь бүгд яг ачаа. Энэ нь болохоор зүгээр мат ногоо юм уу? Энэ улаанаас харлуу. Тийм л бол ингээ уусгалттай бол. А энэ мат ногоо, энэ уусгалт. А тийм ээ тий. Чи яахын залгаар вэ? Надад л энэ нь гоё санагдчих. Окей, наад зах нь хоёулаа задлаа үзье рүүхөө. За, одоо шинэ юм задлахтаа би айгүй муу шүү дээ. Гэтэ юм задлах нь гоё, альфа-мафон задлах нь гоё шүү дээ. Тийм, нэг юм хайрцаг, нэг шинэ хайрцаг задлах юм гоё. За, ингэж задлаа. Дахиад хайрцагтай юм байна. За, маань минь өхөө. За, энэ чинь бүр баг утсан юм шүү. За, ингээд нэнгүүт ийм. За энд нэг чанарын бичгтэйгээ, чанарын бичгтэйгээ. За энд бол 300, зай нь бол 360 махтай юм байна. За тэгээд цэнэглэгч нь бол Type-C гэж цэнэглэнэ гэсэн байна. За тэгээд 40-с 60 минут цэнэглэх ёстой гэсэн тийм. За наа чинь юу вэ? За энэ дотор нь болохоор энэ дээрээс нь энэ одоо нэг юу нь л юм шиг нэ? Цэнэглэгч нь уу? Цэнэглэгч нь тий. Хитэн юм уу? Цинерцэн зүгээр харнасан тий. Тий. Энэ нь болохоор жоох юм уусгалттай. Энэ нь болохоор зүгээр шууд нэл. Одоо тэгснэ. Энэ хоёр под нь уу? Наач хоёр под нь уу? Энэ нь болохоор ямар амт байгаа нь мэддэхгүй юу? Мэддэхгүй. Ер нь бол азаа төрчихөж байгаа гэж хэлэх юм. За яа. Яа наа. Охот. Соронзлог. Соронзлогдож байна. Бас вибрац үүд юм байна. За энэ зүгэлт нь. Нэг яз зүрх юм шууд ингээл хэвчих юм тий. За. За анхны суулт. Нэг тийм цагаан гаа шиг юм дээ. Энэ хоёр адилхан амт юм уу? Адилхан амт байна. Адилхан амт байна. Тийм. Тэгэхээр яг хойлонд нахиад энэ ч тий зөндөө амт байгаа. А энэ нөгөө нэг энд нэг самартай байсан шүү дээ. Наа чинь тийм самар юм шүү. Тийм самар. Ямар цагаан самар.
ямар ч цагаанга энэ замтдахгүй. Самар амтдаж байна. Аа за. Одоо энэ нь яах вэ? Энэ нэг гэрэл асаад байна шүү дээ. Тийм. Энэ маань юу гэхээр энэ нэг смарт девайс гэж яВДэг. Аа за. Смарт девайс гэдэг маань юу гэхээр 15 удаа суралж хийсний дараа нэг удаагийн таталцсан болж шүү. Хитрхийг сураад тань шүү гэж хэлж байгаа юм. Аа санаалах юм тий. Тийм. Тэгээд энэ чинь бас 3 удаа тогшхлоо child lock руу ордог гэсэн. Аа за. Тийм. Child lock ямар гэдэг вэ? Хүүхдүүд саваагүй тэгээд сорох ч юм уу тий. За хүүхдүүд тийм эрсдлээс бол хамгаалдаг. Тийм бүтээгдэхүүн. Device, smart device гэж гарч байгаа юм байна. За. За. Хойлоо амтай. За тэгээд. За хойлоо амтууд амтал. Чи ямар төрлийн зүйл дуртай? Би ер нь нэг ян төрлийн ийм юм дуртай дуу гэсэн байхгүй. Гэтэе усан үзэм, тоор тэгэл ер нь тэмдэг төрлийн юм дуртай. Окей. За тэгвэл усан үзэм ч юм байгаа. Усан үзэм амттай. Манай сайвер тоор гэсэн үү? Тоор. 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 Тоор мөн байна. Тийч. Тоор бас цай юм байна тий. Тоор бас цай юм байна тий. Тэр энэ нэг айскрим гэсэн үү? Тэг энэ айскрим энэ айгуу гоё юм байна лээ. Айскрим, айскрим. За би одоо грейптэй зүйлсэн. За энэ бол жин юу багш шиг мохито багш шиг байна. Авч мохито нэг юм. Энийг бас яаж гад хамт нөгөө нэг сорж болно тий. Болон болон санаж байна. Наа татлаа яаж. За энэ бол Рио гэдэг Голландийн бүтээгдэхүүн байгаа. Шууд жимсний өгс байгаа. Энэ бол амт чинь шууд амс. Сүүлийн үед яг залуучууд маань бохноос аягүй татсан зэрэг хийж байгаа. Яг жимсээр л. Яг жимсээр л. Гэсэн. За за. Биш биш. Биш. За зүгээр юу юм бэ? За ингээд аа зөв. Энэ нэг чи. За. Чи ямар амттай гэдэг юм? Итгэхгүй. Нони? За их чи яач? Амсаад тэнгуүтэй саний ус үзмэр хийгээд амсаад. Аа за. Аа яа. Ямар юм? Яг бүр миний дуртай амт байна. Хит нялан биш. За. Тэгээ хит нөгөө нэг юм хатуу биш. Хатуу биш. Бүр яг жимс амтгч. Энэ бол яг тоор. Тэгээд жоохон тийм шингэн тоор амт. Аа нэг цайтайгаа. Цайтай байна тийм. За одоо би энэ айскрим хийх. Айскрим тэ окей. Энэ цөхөр өнгөтэй. Яг нэг солонгос нэг юм зарим нүд идэжтэй нэг юм. Усан мөртлөө аим го юм амттай. Тим зарим хүн юм байна. Суур сандгаж байгаа. Би наад зүтгэлээр амсч байгаа юм бол уусаа супер амт юм байна. Энэ чи ямар юм хэлээ? Энэ нэг сонь ингэж халбагтж идэдэг ч юм. Энэ ч тийм ямар юм. А энэ колатай. Кола. Чи колатай амстаа. За. Энэ бөөлцөлтэй. Бөөлцөө. Бөөлцөлтэй. Нэрс юм уу? Тийм. Окей, нэрстэй. Баярлалаа. Эй, мохито. Тэ би мохито гэсэн. Яа. Босоо кол өнгөрчихсөн. Яг энэ явцны нүгээр кол өнгөрчихсөн. За, одоо би энийг яаж хиймээр вэ? Үчиг. А түрүүн чинь нэг талбарч энэ одоо яг ямар юм шиг. Мэддэг хүмүүс комент дээр бичээ. Passion fruit. Passion fruit. Монголоор юу гэдэг юм бол? Passion fruit. Одоо юу вэ? Гал халганд. Жимс. Юу их юм бэ? За, энэний бас гаан байсан. Энэ юм. За, амтлаад үз. Яг нөгөө нэг юм bubble tea гэдэг юм байна. Bubble tea. Окей. Но энэ жимсний амттай. Би харин энэ лаймыг би залж үзсэн. Лайм? Лайм. Айгуу гоё юм. Айгуу их коктейл бас ашиглагддаг шүү дээ. Оо найс. Айгуу гоё амттай байна. Лайм. За тэгэд энд байгаа сайвууд маань бүгд 1.8 хувийн никотинтэй. Боё та тамхинаас гарахад бай. Энэ бол ойртож байна гэсэн. Бусад флайрууд юу гэхээр 5, 3 байна.
А тийм хүн зөрүүтэй байдаг юм тий. Тийм зөрүүтэй байдаг. Тэгэхээр энэ чинь юу гэхээр никотиний хэмжээ бас айгүй бага гэсэн үг байхгүй. Тэгэхээр танд үзүүлэх мэдээж хорн арай бас багасаа явчихна гэсэн. Тэгээд мэдээж амтыг нь мэдрээд хүмүүс янз бүрэд штэ. Яг тамхи татсан мэдрэмж зүгээр байдаг гэдэг юм байдаг. За тэгэхээр зарим нь бол зүгээр амтыг нь мэдрэх утаа гарч байгаа мэдрэмжийг нь бас авъя гэсэн үг. Тийм тий. Чиний зүгээр утаа гар. Утаа нь л гоё юм. Тийм үү. Тэгэхээр энэ бас айгүй тийм утаа ялгуулна юм. Шатлт гэдэг юм уу тий. Тэр нь айгүй сайтай юм байна. Сайн нэг нөгөө миний хамгийн анх девайстай хамт ирсэн гарч ирсэн тодн ийм амттай байсан. Энэ самар. Гадрын самар тий. Пин. Самар. Яг самрын амт амтж байгаа юм. Пин амт амтж байгаа тий. Яг нөгөө эхлээд нөгөө мэдхгүй яг сороод үзэхэр юу юм болоо гэж гайхаадсан. Чиний хувьд бол одоо хамгийн гоё нь юу вэ? Миний хувьд бол яг энэ юу? Лайм бол хамгийн гоё гэж байна. Миний хувьд болохоор айскрим. Айскрим. Окей. Чихэрлэг дуртай юм. Тий. Энэ лайчи юу? А энэ лайчи байна. Начи юу? Лайчи гэж байна. Лайчи гэж лайчи гэдэг нэг жимс үлээ шүү дээ. Лайчи. Амсаа гайгүй байна гэдэг. За энэ Blueberry. Нэрс. Blueberry. Blueberry. Манай японч нь blueberry гэдэг шүү дээ. Blueberry. За энэ дотор хоёлын нэгийг задлаад үзье тий. Цоош нь амтх юм бол миний за энэ blueberry байдаг. За lime байдаг. Яг миний гэдэг үл за энэ mojito бас агих амт нэг байдаг байхгүй бус брэндийнхтэй. Энэ юуны амттай? Ice cream-ийн амттай. Амар содон. За тэгээд энэ самрын амттай бас яг энэ peanut-ийн амттай айгу зүгээр. Cola байдаг бах. Cola байдаг. Тэгээд энэ бас нэг байд гэхдээ энэ passion fruit байхгүй passion fruit би бол анх удаа харж байна. Тэгээд энэ дараа нь хамгийн сүүлд энэ melon-тай гамсна. Энэ саяны нэрстэй анаа. Нэрстэй чинь нөгөө нэрстэй чинь одоо задлаа. За энэ дотроо дөрвөн ширхтэй байт юм байна. Дөрвөн ширхтэй. За тэгээд яг би дугаар болгонда хэлдэг. Энэ бүтээгдэхүүн бол насанд хүрсэн хүмүүс шүү. Энд дээрээ бичсэн мэлээ 18-аас дээш гээд. 18-аас дээш. Монголын хувьд бол 21 наснаас дээш гэж явж байгаа. Тийм учраас насанд хүрэх бол битгий татаарай. Тэгээ худалдаж байгаа хүмүүс ч гэсэн ер нь амар сайн шалгаж зарах хэрэгтэй. Тэгээ нөгөө нэг ашгаа бодоол нөгөө хаамаагүй ингээл зарах гэдэг шүү дээ. Тэрийг ер нь байлгах хэрэгтэй. Аа миний энэ бүтээгдэхүүн тийм ээ одоо энэ бүтээгдэхүүн зорилго маань бол зах зээл дээр байгаа бүтээгдэхүүнүүдийг танилцуулах. Аа тэгээд тамхинаас гарах хүсэлтэй хүмүүсийг одоо нэг дэмжих ийм төрлийн та зорилготой нэвтрүүлэг юм байна шүү. За би сая энэ блуберитийг татлаа. За сорлоо амслаа. Айгүй нэг нөгөө юу яг чи байгалийн нөгөө нэг юм жимсэд штэ. Яг нөгөө байгалаараа байдаг нөгөө савлцсан жимс биш яг нөгөө байгалаас нь дүнгийн ингээ яц юм шиг. Зэрлэг жимсний амтаараа байна. Тэ би бас амсаа гэж юмс. Тэмээд. Тийм энэ яг бүр яг жимсний амттай айгүй байна. Энэ гол по гэдэг брэнд маань юу гэхээр ягаад бид дурсан юм бэ гэхээр Монголд байдаг брендинг Начин юу? Мелон. А мелон. Юу? А бусад брендихаас бодвол айгуу тийм чанартай санагдлаа. Энэ бол лик бол 99% байдаггүй гэсэн тийм бас мэдээллийг авчихсан байгаа. За тэгээд амтны хувьд нь зөөлөн. За хүн бол янз бүрийн амт дуртай байж магадгүй гэхдээ яг зөөлөн амтыг дуулдаг юм бол энэ сонирхоод үзээрэй, хэрэглээд үзээрэй гэж санал болгохоор байна миний зүгээс. За тэгээд миний хувьд бол байшил өөрчлөгчлөө. Нэгт энэ лайм байсан бол одоо нэгт минийх нь blueberry ороод ирчлээ. Мм. Яг үчимсний хамтаа. Начин? Хоноо юм байна уу? Мелон. Мелон байгаа штэ. Мелон энэ. Мелон мелон авсан. Намстай зин гар бүр алж байна. Аймаа. За. Мөхит ер нь бол зах зээл дээр бол. Яна энэ мелон яг айскрим яг ялах юм шиг санагдаад байна. Мелон а бас тэгээ алинтай юм штэ. Мм. Аймаа. Яа сонгоно сагчсан. Наад яг алимтайгаа хойлолтоо, зүгийн балтгаа хойлолтоо айн гоё. Тэгвэл ганас авсан уу? Авсан. За миний хувьд энэ. Харин тийм байгаад наад авсаад гараад ирсэн. Энэ талаар энэ бол нэгт орчих юм байна. Яхаар гоо нэг. За амтлагаа сайхан боллоо. Би одоо хөтлөгч байсан та амтлагаа гоё боллоо. Окей. За тэгээд битгаарийн хувьд санал нийлсэн угаасаа хамгийн гоё амттай. Тэгвэл манай мэйсэн бол таарлаа. Тэгээд айскрим. Айскрим. Тэгээд нэг чөлөө пиад тийм. Окей. Блуберри бас бай. Бүтээгдэхүүнээ бас үнийг тайлцуулж бол нэг девайс 110,000 одоо зах зээлээр борлуулж байгаа. 110,000 дотроо энэ чинь бас тодорхой тий. Одоо юу 2 под пар тий. 2 подонгоо дараалж байгаа. Энд байгаа амтлуудаас ингээд рандомар. Ааха. Энэ бүгд яг хэрэгжтэй хамгийн
хүмүүстэй таашаал нийцсэн амтуудаасаа раундмар 2 амтыг эзэмж. Энийхдээс түрүү газрын санал. Газрын санал. Минийхээс өчигдөр юу гарч ирсэн бэ? Пич гарч ирсэн. Тэгэхээр яг бас ямар амт гарч ирэхийг бол таахгүй. Гинтийн бэлгтэй л байх юм тийм. Гинтийн бэлгтэй байна гэж. Тэгвэл би нэг өнг энэ өнг аягүй сонирхолтой таахгүй нөгөө. Энийг задлаад үлдчих үү? Зүгөөд. Гараж ирэх харцгүй. Гараж ирэх хараа. Гур аягүй хорхоо үрээдэх юм аа. Энэ сонирхолтой. Мут ингээд бодно гараад. Тэр бодно гараад ирсэн жоох. Бодныгын хувьд зөв үнэ 45,000 зарж байгаа. Дотроо дөрөв ширхтээ. Дөрөв ширхтээ тэгэнгүүт нэг бод нэг 11,000 чарцаа болж байгаа юм байна. Аа тэр зах зээл дээр байдаг бодлууд ер нь бол үнэ байна. За тэгэхээр 110,000 хэрэгтэй яг тоо бод л да тийм. 110,000. За тэгэнгүүт хоёр бод орчлоо гэхээр чи 22,000 тэгэхээр device маань бол 80,000. Зах зээл дээр байгаа бас яг тэр бүтээгдэхүүн ажиллахаа боцож байна гэсэн. За. Хаагаад гэж байна? Үс нарч ямар гоё. Энэ өнгөнд талж байна шүү дээ. Эний хараа. Найс. Чамдаа ногоон зүг. Харин ногоон өстө гоё харагдав явчихлаа. Яана. За. Цаг бэлгэлчтэй. Харин ногоон нэг авлаа. За чамд бэлгэлчтэй заа. За чамд бүр хоёлын юм бэлгэлчтэй. Хоёлын юм бэлгэлчтэй. За тэгээ дуусгүй. Хоёлын өнөөдөр бас хэлэхтэй. Үдэж байгаа хүмүүстэй биш. Үдэж байгаа хүмүүстэй хоёлоо бэлгэлтэй. Юу вэ гэхээр доорх тий Facebook account болон Instagram account-ыг дагаад за Instagram-ын хувьд бол тэр пост зарлагдана. Яг энэ манай дугаар цацагдах өдөр пост зарлах тухай тэр постн дээр лайк дараад тэр account-ыг лайк дараад доор нь 3 найзгаар mention хийгээд тэр дундаас нь тодорхой хугацааны дараа тэр постн дээр заасан хугацаагаар хугацаанд ялагчаа тодруулах. Ялагчаа тодруулах. Тэр нэг pick up гэдэг нэг рандомор тодруулах. Рандомор тодруулдаг. А мэдээж тэр сонгогдсон маань насан хүрээгүй хүн байх юм бол уустараа та сонгогдсоо дараач нь сонгогдсон шүү. Тэгэхээр манай тэр pages нь өөртөө админ нь уралдаанаа зарлаа явчихна. Үүндээ насан хүрээг бол оролцоод хэрэггүй л гэсэн үг юм. Харин насан хүрээг бол оролцоод дэмий тэгэл. Instagram, Facebook хоёр дээр нэг нэг гэвэл хэр хоёр ялагчтай юм. Дуртай өнгөрсөө та сонгоно. Дуртай өнгөрсөө сонгочоод за мэдээж дуртай амтнаас сонгоно. Дуртай амтнаас нэгийг сонгоод тэгээ зүгээр баг. Нийт тэгэхээр 6 бодтой болох юм шүү дээ. Амар. За мэдээж зүулт. Мэдээж дахиад танд анзаасан баг. Хоёр яг ажиллах юм бодлоготой байгаа. Бодлоо. Бодлоо. Нуруу нуруу гаралтай. Нуруу аа. А атсан болоорой. Энэ доорх коммент гээд дагаарай. Бас манай марлаг бас дагаарай. Дагдаг юм багч юм уу? Үгүй дагдаг юм шиг. За тэгээд энэ бүтээгдэхүүнийг авахыг хүссэн, сонирхсан манай хэрэглэгчд маань, за үзэгчд маань байх юм бол энэ доорх хаяг руу хандаад авч болно. Зарж байгаа байршлууд. Яг CTS саяд надад 2 пад өгөөд өөрөө өрөнд орсон. 2 device өгөн. Зүгээр шүү дээ. Сэтгэл нь өөрөө амар хоёрыг өглөө өмгөлөө. Дараа нь өөрөө өрөнд дараа. Тэрийг бол дараа яриа. Би тийм уухай юмыг нь одоо яриад байна. Аюу нь бодит амьдралтай ба жоохон за. Зүгээр зүгээр санаа. Тэрнээр бол бичгийг санаа. Би ч юм билээ веб гэнэ шүү дээ. Болж байна. Дараагийн дугаараар утахгүй уулзцай веб Гэнг 12 дахь дугаар оруулахад дараагийн бүтээгдэхүүн нь яг би зүгээр тийсийг өргөчий. Та нарыг тий. Яг үгээр бол тэр зах зээл дээр гарах юм бол залуучуудын бүр ингээд номер 1 хэрэглээ болно. Одоо яг за залхан чаас юм. Гэтэ айгүй гоё цоо шин бүтээгдэхүүн. Та нарыг веб гэж бодож зүйлээд та бүр 360 градус, 180 градус, 700 градус хэмээн бол өөрчлөлт амар бүтээгдэхүүн гарч ирнэ. Тэгэхээр тэрүүгээр томдохгүй уулзцай. Тэгээд өнөөдөр ирсэн манлаа бүсгүүдэд маш их баярлалаа. За тэгээд ажилтан амжилтэн амжилт хүсье. Хайртай шүү. За, баярлалаа. Чамд ч бас баярлалаа. Аль камерыг нь харуулъя? Тэгээ, надруу ингээ харддаг юм аа. Энэ бол webcam.